Сайн бацхан уу. За өнөөдөр бүгдээр сонсох талаар Бурхныг болон бас бусдыг ялангуяа одоо Бурхныг сонсох талаар бүгдээр сонсъё. За тэг хамт залбирая. Эзэн минь ээ хэрхэн бид таныг сонсох үлээ. Хэрхэн таны үгэнд бас дуулууртай байхыг бидэнд сануулж өгөөч. Иесусийн нэрээр гуйж байна. Амен. За бүгдээр Яаков 1:19-оос сонсъё. Хайр тахтуу нар минь үүнийг мэдгтүн хүн бүр сонсохдоо түргэн ярихдаа удаа уур хилэнд хойрог байг. Учир нь хүний уур хилэн бурхны зөвхт байдлыг биелүүлдэггүй юм. За хэрэв би сонсож чадахгүй бол буруу ярих тэр итийл одоо уурлаж бухимдах одоо эсдэлтэй. Тэгэхээр бүрэн зөв сонсож ижил одоо зөв ойлгож бид нар зөв одоо хариу хилэн зөв ярина гэсэн үг. За сонсноор сайн ойлгох учраас бас уурлаж бухимдах шаардлагагүй. Тэгэхээр одоо сайн нөгөө чихээрээ сайн сонсч чаддгүй хүн сонсголын одоо бишэлтэй ч юм уу тийм хүн ярьж сайн ярьж зөв одоо тод нөгөө ярьж чаддгүй. Тэгээ нөгөө сонсохоос ярих нь хамаардаг. Тийм учраас бид зөв ярихын тулд бид сайн сонсох хэрэгтэй, эсвэл сайн унших хэрэгтэй, сайн ойлгох хэрэгтэй. Ойлгоогүйгээс л уралдаг. Дутуу хагас сонсоод өөрийнхөө дүгнэл гэтэл нөгөө хүнийг бүрэн сонсоосноос одоо бүрэн ойлгохгүй ялангуяа бас бурхныг ч гэсэн. За тэгээд уур зөвхт байдлыг хэвддэг. Уур бурхны хүслийг хязээж биелүүлдэггүй. Уур бол бурхны арга зам биш. Тэгэхээр энэ үн нь бол дуулуургүй байдал. Сонсох нь бурхныг дагах одоо үндэс болдог. Эхлээд бурхныг сонсож яаж дараа нь одоо бурхныг дагана. Дараа нь одоо хүслийг биелүүлнэ. Тийм учраас бидний сонсоосоо гэж бурхан хүсдэг. Тэгээ хүслээ өөрхөн үгээр бидэнд хэлдэг. Өөрхөн үг нь бид тэр хэдийн уншиж байгаа ч гэсэн нөгөө талаар бид бас сонсож байна гэсэн. Ер нь бол дуулууртай байдал гэдэг чинь ер нь бол эхлээ сонсох гэсэн үг. Сонссон зүйлдээ дуулууртай байна. Бурхан Библиэлдэр бас хэлдэг. Хин чихтэй нь сонсохдуун гэдэг. Эхлээд Бурханыг одоо нэгдүгээр тавиад эхлээд Бурханыг сонс. Хэлж байгаа үгийн хүслийг нь сонс. Бурхан бол үг. Тийм учраас бид Бурханы дагыг үл түүний үгийг дагах болно. Тэгэхээр Бурхан өөрхөн үгээр л биднийг бүтээдэг, биднийг уралдаг. За 21-дэр Яаков 1:21. Тиймээс та нар бүх бузар байдал, хорон санааныхаа хамаг л үлдэгдлийг хайж, дотор чинь суулгагдсан сэтгэлийн чинь аврах чадалтай үгийг дөлгөөхнөөр хүлээн авахтуу. За тэгэхээр бидэнд гинт тэр хорон муу бодлууд байдаг. Тэгээ энэ нь бурхныг сонсоход цаад болчихдаг. Хуучин бодол, өөрийн гэсэн одоо тэр үзэл бодлоо хойш тавихгүйгээр бурхны өмнө ирэх нь одоо түүнээс хүлээж авах цаад болдог. Хүлээж авч бас чадахгүй. Тэгээ ягаад бид өөрчлөгддгөө гэхээр бид өөртөө хаослог учраас өөртөө бэлдээгүй нээхгүй байгаа учраас бид нар бурхаас хүлээж авч чаддаггүй. Тэгэхээр хэдийн Есүст итгсэн ч гэсэн Есүсийг бид нар бурхны хүү аврагч гэж итгсэн ч гэсэн харин түүний тэр биднийг одоо төлөвшөөс үнэхээр шинчлэгдээс гэсэн үслийг бид нар биелүүлж чадахгүй хүрнэ. Яагад вэ бид хуучин бодол санаагаа хайхааснаас орхиоснаас бид тэр шин одоо бодол санааг бид өөрөө болгож чадахгүй. Тэгэхээр бурхны үг болохоор бидэнд зөв тэр ариун тэр зөв бодол санааг өгнө. Тэгэхээр бурхны сонсгонд маш чухал. 22-оос 24 гэхдээ өөрсдийгөө хуурдаг зүгээр нэг сонсогчд биш үгийг хэрэгжүүлэгчд байг. Учир нь сонсоод эс үлддэг чинь төрлөх царайгаа толинд харж байгаа бөгөөд тэрээр өөрийгөө хараад эрэхтэй ямар байснаа даруй мартдаг хүнтэй адил юм аа. За бид сонссон л бол бид уншсан л бол бид бурхны үгийг хүлээн авлаа. Бурхан бидэнтэй ярьлаа гэсэн үг. Бурхан сонссон зүйлээ, уншсан, ухаарсан зүйлээ амьдралдаа одоо ажил хэрэг болох, хэрэгжүүл, өөрийн болго гэдэг. Зүгээр сонсоод өнгөрөх биш, зүгээр уншаад өнгөрөх биш. Тэгэхээр үг бидний амьдрал болсон цагт л тэр үр жимс,
тэр одоо үр дүн би давсах боломжтой. Хэрэв үлдэхгүй бол үг бидэнд үлдэхгүй. Бид үгийг сонсч хүлээж авсан хэрнээ түүний дагуу үйлдэл олгож түүнийг амжирлуулахгүй бол нөгөө одоо үр дүн тэр ерөөл байхгүй хаал. Хуучин л нөгөө гэмт бодол санаагаараа л амжирсан хэвээрээ нөгөө л гэмт зуршил нөгөө үйлдэлээ үлцээ л байх бол. Тэгэл бид нар мэддэг юм шиг те бурхны үгийг мэддэг юм шиг сонссон юм шиг гэтэл хоосон хэрэгжүүлдэггүй өөрчлөгддөггүй мэдсэн дүр эсгээл мэддэг итгэдэг сонссон дүр эсгээл явж байдаг. Тийм учраас үгийг хэрэгжүүлдэг хүн бол одоо Мартин Уха одоо сонсгочоо тэгээд хоёр нүртэй гэсэн үйл тэр мэдлэгээ одоо амьдралдаа хэрэгжүүлэхгүй бол бид нар ийм хоёр одоо нүртэй наа гэсэн үг. Тэгээ ингээд хүлээж авсан зүйлээ мартацгаар чинь эн чин зүрхээ хуураад байгаа байхгүй. Сонсоод байгаа юм нэ яг зүрхэндээ ингэж хадгалж тэгээ зүрхнээсээ зүрхээрээ дуулууртай таахгүй болохоор зүрхээ хурч. Энэ юута зүйлж болох вэ гэхээр одоо ингээд цангаж яах гэж бодё хүн. Цангаад усуух гад ус аваад ингээд амруугаа хийснэ. Тэгээ буцаагаад гаргачихвал яах вэ? Яг энэ хотоотой хурч. Яг ус ууж байгаа шиг дүр үзүүлж. Тэсэн хөртлөө хотоод руугаа ус оруулахгүй аа. Нөгөө цангааг тайлахгүй аа. Яг үүн шиг нөгөө зүгээр нэг чихэрээ сонсдог хүн түүнийг зүрхэндээ ингээд бүр оруулаа. Тэгээд зүрх маань яг тэр үгэнд итгээд үлдэхгүй юм бол зүрх маань бурханлаг байж чадахгүй. Ингээд зүрхээ хурц. Үндэ яг ус ууж байгаа боловч үндэ тэр ус хоёроо хотоод руу орохгүй бол бид яг хотоодоо хурч байгаа шиг цангасан хിവэрэ хоосон хിവэрэ байдаг шиг бурхны үгийг сонсон ч гэсэн ингээд хичээнгүлэн үлдэхгүй болохоор яг л зүрхээ хурц. За ингээд одоо нэг тийм итгэгч юм шиг хэрнэ яг нөгөө амьдралд нь тийм ялд байхгүй тийм эрөөл байхгүй тийм дутуу болж байгаа маа. Тийм учраас бурхны үгэнд үнэхээр анхааралтай суугаад бурхны үгийг уншаад тэрийг бүр зүрхэндээ хүлээж аваад тэгээд би энэний дагуу хэрхэн үйлдэх вэ гэж бид нар одоо төлөвөө гаргах хэрэгтэй. Бид шийд гаргах хэрэгтэй. Тэгэхээр бид нар хэрэв үйлдэхгүй бол бид нар юм нөө хуучин бодол санаа нөгөө бузар муу бодол санаа хуваач гэсэн үзэл хизээч одоо цэвэрлэгдэхгүй хизээч өөрчлөгдөхгүй бид нар нөгөө ууртай хэвээрээ нөгөө үгийг шингээж хэрэгжүүлэхгүй болохоор өөр хүндэлтэй тийм хэвээрээ. За тэгвэл бүгдээр хамтдаа залбирцгаая. Эзэн минь ээ би таны үгийг маш олон удаа ингээ уншдаг, сонсдог. Тэгээ түүнийг бас ажил хэрэг болгож үйлдэлдэг байхад туслаач. Таны үгэнд бурхан таны хүч чадал байдаг, таны хүсэл байдаг. Би таны үгийн дагуу үйлдэж бүр зориг тавьж бүр шийдвэр гарган үгийн дагуу амьдрснаар бурхан аа бидний зүрх маань тантай бүр нэгдэж тэгээ таныг бүр илэрхийлэх болтугай. Үнэхээр таныг гэрчлэх болтугай биднийг бурханлаг зөрөгтэй болгож өгөөч. Сонсноо хэрэгжүүлдэг болгож өгөөрэй. Есүсийн нэрээр гуйн залбирч байна. Амен. Үнэхээр та зөвхөн сонсогч биш бас үйлдэгч байгаарай.